За нийт оюутан сурагчдын өдрийн мэндийг хүргэе. За олон улсын харилцаа гэсэн сэдвийн хүрээнд нэг 10 11 12 дугаар ангийн багтах агуулгыг тестний эрхний шалгалтын тестэнд орсон агуулгын дагуу бэлдсэн байгаа. Тэгээд энэ ярьсан зүйлүүд бол бүгд тестний хариунууд яригдж байгаа гэж ойлгож байна. За олон улсын харилцаа гэдэг бол ерөнхийдөө манай Монгол улс бол тусгаар бие даасан улс учраас өөр бусад улс орнуудтай ямар нэгэн байдлаар зайлшгүй харилцаанд орох шаардлагатай. Харилцаанд орохдоо хууль дүрм, акт, санкцийн дагуу харилцаанд ордог. Олон улсын харилцаа буюу улс орон бие биентэйгээ харилцна гэдэг бол бие биентэй туслах, дэмжих, харилцан хамтдаа хөгжих тийм олон зорилготой байдаг. За олон улсын харилцаа гэдэг бол ерөнхийдөө энэ шинжилгээ ухаанд дэлхийн улс орон ба улс бүс оролцогч хоорондын олон талт харилцаа, тэдний гадаад бодлого, үйл ажиллагааг судалдаг нийгмийн шинжилгээ ухааны салбар юм. Энэ бол нийгмийн шинжилгээ ухаанд хамаардаг салбар. Нийгмийн шинжилгээ ухаан гэдэг тусгай салбарт энэ олон улсын харилцаа гэдэг тусгай шинжилгээ ухааныг авч үздэг юм аа. Тэгэхээр улс бус оролцогчд гэсэн ийм ойлголт гарч ирж байгаа юм. Олон улсын харилцааны үндсэн оролцогч нь бол бүрэн эрхт тусгаар тогтносон улс байдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр өөрөөр хэлбэл тусгаар улс бол олон улсын харилцаанд ордог орно гэдгийг бол энд хэлээгүй байна. За бүрэн эрхтэй улс гэдэг нь бол нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болж олон улсын хэмжээнд улс хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн тийм улсууд байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс гэж хүлээн зөвшөөрөхийн тулд мэдээж улс орнууд хүнд бэрх амаргүй замыг туулсан байдаг. Энэ бол их төвөгтэй. Гэхдээ дэлхийн өнөөгийн байдлаар дэлхийн ихэнх орнууд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болсон улс орон. Тэгээ нэгдсэн үндэсний байгууллага гэдэг тоол дараа. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга тусгай төлөөлөгч Дэвид Ширер дөхөн энхийг сахиулах үйл ажиллагаанд Монгол улсаас оролцож байгаа цэргүүд хандаж одоо магтаал сайшруулсан шинжтэй хэлсэн үг байдаг. За энэ үг нь бол найр сах харилцааг 41 харуулж байна. Та бүхний үргийн гүйцэтгэл нь энхийг сахиулах ажиллагааны бүрэлдэхүүн болон цэргийн багууд гайхалтай жишээ болж байна. Хэлхэн зүйтэй хэмээн онцон тэмдэглэсэн байдаг юм. Тэгэхээр эдгээр одоо үгнүүд тестэнд одоо эдгээр бүх үгнүүд бол нэг хариулт болоод орж ирсэн байгаа. Тэгэхээр бүгдээрээ бүгд зөв гэдэг хариулт нь бол зөв хариулт болж байгаамаа. За манай улс бол дэлхийн бүх улстай төрийн байгууллагын төлөөллөөр бол дамжуулан шууд харилцдаг. Олон улсын үйл хэрэг идэвхтэй оролцох нь олон улсын харилцааны үндсэн оролцогчийн эрх үүрэг юм. Энэ бол өөр ийм эрх үүрэгтэй байх нь. Энэ нь Монгол улсын улс төр эдийн засаг дипломат хийгээд зөөлөн хүчний бодлогын зорилго үйл ажиллагаагаар тодорхойлогдно. Улсууд үүрэг болон үйл ажиллагааны чиглэл нөлөө өөрөө эрхтгч харилцаж оролцож байх ёстой. Монгол улсын олон улсын харилцаанд оролцох үүрэг үйл ажиллагааны чиглэл нөлөөг бол энэ доорх хэсгээр харуулъя. За олон улсын харилцаанд оролцох үүрэг нь энд нь болохоор олон улсын төр, эрх зүйн, эдийн засаг, соёлын зэрэг олон талт харилцаанд гадаад бодлогоор дамжуулан оролцох үйл ажиллагааны цар хүрээ нөлөөлөөр тодорхойлогддог. За олон улсын харилцаанд оролцох үйл ажиллагааны чиглэл нь болохоор олон улсын харилцаанд улс төр, эрх зүй, эдийн засаг, худалдаа, шинжилгээ ухаан, хүмүүлгэн гэсэн үйл ажиллагааны чиглэл иймэрхүү чиглэлүүд байдаг. Олон улсын харилцаанд оролцох нөлөө ямар нөлөөтэй байдаг вэхээр Монгол улс бусад улсын улс төр, эдийн засаг, соёлын хүч чадал, үйл ажиллагааг өөрийн боломжоор хянах, үнэлэх, өөр оролцоод зогсохгүй мөн одоо иймэрхүү нөлөөлөлтэй байдаг байна. За шил Монгол улс бол цөмийн зэвсэгтэй хоёр гүрний дүнд оршдог. Одоо хойд хөрш буюу Орос, урд хөрш хятад хоёул цөмийн зэвсэгтэй. 1900
оноос хойш өөрийн язгуур ашиг сонирхлыг шууд тохиолдолд хоёр өрсөлдөхөө маргаанд орохгүй, төвийг сахин, нутаг дэвсгэрээ бусад улс орон хөрш орныхоо аюулгүй байдлын эсрэг ашиглуулах байх тийм гадаад дуудлагыг баримталдаг. Тухайлбал Орос хятад руу хийх гадаад дуудлагатай Монголыг ашиглахгүй байл гэсэн санаа. Хятад мөн адилхан Орос руу явж байгаа гадаад дуудлагатай Монголыг ашиглахгүй гэсэн санааг энэ дээр тэлж. Тэрхүү бодлогынхаа хүрээнд бол Монгол улс 1992 онд нутаг дэвсгэр бол цөмийн зэвсэггүй бүс болгон зарласан байдаг. Тэгээд цөмийн зэвсгээс ангид бүсээ олон улсын хэмжээнд хүлээмжшөөрүүлж хоёр хөшөө оролцуулж цөмийн зэвсэгтээ 5 гүрнээр баталгаа гаргуулж чадсан юм байна. Энэ баталгаа нь бол Монгол улс бол цөмийн зэвсэггүй шүү гэсэн баталгаа гаргуулж ирж байгаа. Ингэснээр Монгол улсын нутаг дэвсгэр цөмийн зэвсэг турших, тээвэрлэх, байршуулах, дамжин өнгөрүүлэх гэх мэт иймэрхүү одоо үйл хэрэгт бол оролцохгүй л гэсэн санааг хэлж байна. За улс оролцогчийг одоо бие даасан нэгдсэн үндэсний байгууллагын улс олон улсын харилцаанд оролцохдоо улс оролцогчийг де факто, де юре гэсэн тийм хоёр хэлбэрээр хүлээмжшүүлдэг байсан. Де факто гэдэг нь бол хууль ёсны гэсэн утгатай. Олон улсын эрх зүйн ойлголтоор тухайн улсыг бүрэн бус гэж хүлээмжшүүлсэн хэлбэр нь бол байдаг. Байгууллагын дэлхийн орчин цагаас де юре гэдэг тийм албан ёсны гэсэн утгатай болж ирсэн байх нь. Тэгэхээр одоо манайх бол улс оролцогчийн хувьд бол де юре гэсэн төвшөнд байх нэ. Над хайрлах. Ой. Хичээл хийж байна. Яг зөв. За улс орон бүр аюулгүй байдлаа хангах чадвар боломжоор бол харилцаа адилгүй. Аюулгүй байдлаа хангана гэдэг нь одоо бусад улс орны занал хэлэл, төрөмгөөлөл янз бүрийн зүйлээс өөрсдөө хамгаалах. Харилцааны улс орчдын дотор нь их гүрэн дунд улс, буураа хөгжилтэй улс хэмээн ангилдаг. Энэ яагаад ингэж ангилж байгаа нөхөр өөрийнхөө аюулгүй байдлыг хангах чадвараас нь хамаарат. За манай Монгол улс бол дунд улсад нь ордог. За их гүрэнд нь бол одоо хөгжил дэвшил сайтай, цөмийн дэвсгэртэй тийм улсууд орно. Дунд улсад нь бол одоо хөгжиж байгаа эдийн засгийн хөгжилтэй улсууд, хөрш улсууд бүсдэгтэй баттай нөлөөлдөг тийм улсуудыг хэлж байна. Бага улс гэдэгт нь болохоор одоо энэ хөгжил манай монголчуудын хувьд одоо за манай монголчуудын хувьд бол дунд улсад нь бол ордог. Гэсэн хэдий чинь бага улсууд гэдэг бол хэдийгээр зээл тусламж гэх байдлаар одоо эдийн засгийнхаа ихэнхийг бүрдүүлдэг боловч бас бусад улсуудын хувьд бол бас л чухал оролцогч нарын нэг байсаар ирдэг л дээ. Даяарчлалын одоо энэ үед бол улсуудын хамгийн дэлхийн хамтын нийгэмлэгдэх байр суурь үүрэг ач холбогдол өснө гэж байгааг нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс л осон тэмдэглэж байгаа. Онцлон тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр Монгол улснаас сонгодог бага улс бөгөөд Орос, Хятад гэсэн хоёр их гүрний дунд оршдог. Далайд гарцгүй их газрын байршилтай, түүхийд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн хоёр хөршөөсөө ихээхэн хамааралтай. Дэд бүтц хөгжөөгүй, хүн ам нь цөөн, улс төрийн тогтвортой байдал бүрэн хангагдаагүй. Эдийн засгийн гадаадын хөрөнгө оруулалтаас ихээхэн шалтгаалдаг зэрэг шалгууруудаар бага улсад нь ордог юм байна. Тэгээ дунд улсад нь биш, бага улсад нь биш шүү. Бага улсад нь ордог. Бага улсад нь ордог. За олон улсын харилцааны улс бус оролцогч гэдэг нь бол юуг хэлдэг юм бэ гэвэл засгийн газрын оролцоо дэмжлэггүйгээр улс үндэстэн дамнсан янз бүрийн оролцогчид олон улсын байгууллага хоорондын харилцаа хамтын ажиллагаа голчлон авч үздэг. Үндэстэн дамнсан корпорац үйл ажиллагаараа олон улсын шин чанартай гадаадд хөрөнгөтэй үндэсний компаниг бол улс бус оролцогч гэдэг юм байна. Улс бус оролцогч улсын төвчөнд биш, хүчин чадал сайтай тийм компаниг, корпорацийг хэлдэг юм байна.
За олон улсын төрийн бус байгууллагууд гэж бас олон улсын харилцаанд бас нэлээд ач холбогдол бүхий байгууллага байдаг. За энэ бол олон улсын засгийн газар хоорондын гэрээ хэлцээр үүсгэж авдаг, үйл ажиллагаа явуулдаг тийм олон улсын байгууллага хэлдэг. Эдгээр нь бол гочлон хүмүүнлэгийн чиглэлээр, шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тийм байгууллагууд юм. Олон улсын төрийн бус байгууллага гэдэг нь. Тухайлбал одоо манай Монгол улсад бол олон улсын төрийн бус байгууллагууд бол Amnesty International, Дэлхийн зүүн гэх мэтчлэнгээр ийм хүмүүнлэгийн үйл ажиллагаа, гэгэрлийн үйл ажиллагаа явуулдаг бол байдаг. За энд харагдж байгаа хүснэгтдэр бол их гүрний төлөөлөл Оросын холбооны улсын талаарх одоо экспорт, импортын дотоодын бүтээгдэхүүн эдийн засгийн хүчин чадлын тухай мэдээлэлүүд харагдж байна. За энэ дээр бол дунд хүснэгтэн дээр бол бүгдээрээ Солонгос улсын талаарх мэдээлэл харагдж байна. 100 мянган газар нутгийн хэмжээ, түүнд одоо оногдох хүн ам, дотоодын бүтээгдэхүүний хэмжээ. За бага улсын төлөөлөл Монгол улсын талаарх Монгол улсын хувьд бол одоо 1.5 сая амдрын бүтээгдэхүүн одоо ийм хүү байдлыг харагдаж байна. Харьцуулсан хүснэгтүүд бол харагдаж байна. Энэ 2016 оны статистикийн мэдээлэлээр харагдж байгаа. За олон улсын харилцаанд оролцогчдын үйл ажиллагааны хамрах хүрээ төвшнгөөр нь бол үндэсний бүс нутгийн дэлхийн гэж одоо ингэж ангилдаг юм байна. Хамрах хүрээгээр нь хэрхэн одоо хаана хамарч байна, ямар хэмжээнд хамарч байна гэдгээр нь ангилж байдаг. Тэгээ улс орон зорчиж үйл ажиллагаа явуулж байгаа иргэд аж ахуй нэгж байгуулахыг үндэсний хэмжээний бол бичил оролцогчдод гэж үзнэ. За улс орчин тогтохын үндэс нь бол мэдээж ард түмэн иргэний өмнөх бол Монгол улсын иргэн болохыг баталгаажуулж байгаа албан ёсны бичиг баримт. За гадаад паспорт бол гадаадд зорчихдоо Монгол улсаа төлөөлж байгаа иргэний иргэн болохыг илэрхийлж байгаа хэрэг. Улс хоорондын харилцаа хамаарал одоо улам бүр идэвхжснээр Монгол улсын иргэд гадаадд сурах, ажиллах, аялах, худалдаа наймаа хийх, бизнес эрхлэх зэргээр илүү их ажиллаж байна. Тухайлбал одоо Америк нэгдсэн улс бүгдээр нь Солонгос улсад бол илүү их Монголын талаас хүн ам их суурьшиж байгаа, ажиллаж байгаа тохиолдол сүүлийн дарамжлууд ажиглагдж байна. За тэдгээр иргэд бол Монгол улсын иргэний харьяад болж амьдрах орчноо зүйл биш. Үнэн үндсэн их болох амьдран орших газраа өөрөө сонгож байгаа явдал юм. Олон улсын харилцаанд иргэд хоорондын харилцааг олон улсын иргэний эрх зүй зохицуулж байдаг. Иргэд хоорондын харилцаанд өмчлөх, өвлөх, гэр бүл болох хөдөлмөрийн харилцаа илүү зөнхөлдөг. Тэгэхээр хэдийгээр Монгол улсад байхгүй өөр улсад оронд байгаа ч гэсэн энэ эрх зүйгээр зохицуулагддаг байх нь. Тиймээс ч гадаад худалдааны гэрээ, хамтын иргэдийн зохиогчийн ба бүтээгчийн эрх, өмчлөх, өмч хөрөнгийн өвлөл, гэр бүл хөдөлмөрийн харилцаа зэргийг бол иргэний эрх зүй гэдэг хуулийн хүрээнд бол зохицуулж байдаг иргэний эрх зүйгээр. Монгол улсын иргэд дэлхийн улс орнуудын аль нэгэнд зорчих, сурах, амьдрах хэрэгтэй. Тиймээс Монгол хүний аюулгүй байдал, иргэний үнц хэргийг хамгаалах асуудал улс хоорондын харилцаанд бол зайлшгүй нэн чухал тооцогддог юм аа. Монгол улсын хэлийн чанд байгаа иргэн хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашиг хамгаалах нь бол төрийн бодлогын одоо гол зорилгын нэг нь болж ирдэг. Тэгэхээр л төр хэдийгээр улс эрх ашигыг хамгаалах нь манай энэ төрийн маань бас нэг зорилгын нэг юм байна.
За тэр бодлогууд нь одоо ямар хөө шинжтэй бодлогууд байна вэ гэдгийг энэ дээр дурдвал жишээ гаргаж дурдвал Монгол улсаас гадаад улс суугаа бүрэн эрх төлөөлөгчийн газар өөрийн иргэн, хуулийн этгээдийн эрх, хууль ёсны эрх ашигыг үндэсний болон тухайн улсын хууль тогтоомж олон улсын гэрээний хүрээнд хамгаалах. За энэ болохоор хэдийгээр Монгол улс өөрийн гэсэн бодлоготой хэдий ч бас бусад улс орнуудын бодлоготой уян хатан байдлаар нийцүүлнэ л гэсэн санаа. За Монгол улсаас гадаад улсад суугаа бүрэн эрх төлөөлөгчийн газар өөрийн суугаа болон авсран суугаа улсад амьдарч ажиллаж зурж байгаа иргэдийнхээ бүртгэл судалгааг хөтэлдэг, шаардлагатай үед тусламж дэмжлэг үзүүлдэг. За бүрэн эрх төлөөлөгчийн газар буюу нөгөө элчин сайдын яамдууд одоо гадаад улс орнуудад байдаг тийм ээ. Элчин сайд. За мөн гадаад зорч байгаа иргэдийг одоо янз бүрийн болохгүй гэмт хэрэгт оролцохгүй байх, сэрэмжлэх, хэрвээ одоо холбогдсон тохиолдолд эрх ашигыг нь хамгаалах гэх байдлаар одоо мөн тухайн улс орны хууль ёсны байгууллагад хамтарч ажиллах ийм бодлого хэрэгжүүлдэг. За мөн түншлэн гадаад байгаа иргэдээ тухайн улс орнуудын хууль ёс эрхчлөө үүрэг хариуцлагын талаарх тийм зайлшгүй шаардлагатай бус мэдээллүүдийг бас өгж явах ёстой. Тийм бодлого бас баримталдаг байна. За мөн эцэст нь гадаад буй иргэдийн үүсгэл санаачлагын байгууллага холбоодын үйл ажиллагааг дэмж ажилладаг. Тухайн гадаад байгаа иргэд маань амьдарч байх явцдаа өөрсдийн гэсэн сайн дурын холбоог байгуулж тэр холбоогоор дамжуулж одоо энэ бодлогоодыг бол сурталчилдаг, хэрэгжүүлдэг байх нь. Үүнийг нь бол одоо ямар нэгэн байдлаар улсын зүгээс төрийн зүгээс бол дэмждэг байх нэ, дэмж ажиллах. Иймэрхүү ерөнхий нэг ийм бодлогоодыг баримталж ажилладаг байх нэ. За 1990-оноос хойш өнгөрсөн хугацаанд бол Монгол улс Оросын холбооны улс бүгд найрамдах тусдаа хөршийн найрсаг харилцаа, хамтын ажиллагааг хөгжүүлэх зорилт тавьж ажиллаж эхэлсэн. За өнөөдөр бол Монгол улс хоёр өршдөг бол улс төр, эдийн засаг, соёл боловсролын зэрэг бүхий салбарт амжилттай хамтран ажиллаж байна. Тэгээ гадаад бодлогоос сайжруулсны үр дүнд Монгол улс хоёр өршдөг харилцаагаа иж бүрэн түвшлийн төвшөнд хүргэж өргөн хүрээтэй харилцаа, хамтын ажиллагаа хөгжүүлэхээр тохиролцож албан ёсны баримт бичгүүд тусгасан байгаа. За үүний одоо илэрлүүд нь бол бидэрт мэдэгдэж байгаа олон одоо хүмүүс гадаадад урд хойд хоёр хөрштэй одоо эрдмийн зэрэг болон одоо мэргэжлийн эзэмшгээр суралцж байгаа энэ явдал бол энэ одоо энэ албан баримт бичгүүдэд тусгасны дагуу хэрэгжиж байгаа явдал байгаа. За хөрш орон гэж юу хэлдэг юм бэ? Тэгэд хөрш орон тухайн улс үндэстэнтэй шууд хил залган оршдог. Тэр улсын дотоод гадаад бодлого, үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлоход үлэмж нөлөө үзүүлдэг улс орнуудыг хөрш гэдэг. Мөнхийн дайсан гэж байхгүй, мөнхийн хөрш байдаг гэж одоо Черчилль хэлсэн байдаг. 20-р зууны шилдэг улс төрч Черчилль. Манайх бол хоёр том өрсдөг бол тэнцвэртэй харилцах бодлого баримталдаг. Тэнцвэртэй гэдэг нь бол айл тал руу нь хэлбэхгүй гэсэн үг. Тэнцвэртэй харилцана гэдэг бол Монголын улс төрийн гадаад бодлогын ер нь бол үндсэн зарчим юм байна. Тэнцвэртэй байх гэдэг бол Монгол улсад хоёр орчин зүгээс үзүүлэх харилцааны эерэг сөрөг нөлөөг нэг талд нь хэлбэлэхгүй тэнцвэртэй байдлыг хангах гэсэн агуулгаар ойлгох хэрэгтэй. Монгол улс хоёр өрсдөгөө стратегийн түвшлийн харилцаа байгуулсан. Энэ нь улс орнуудын тусгаар тогтнол, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, аль улсынхаа дотоод хэрэгт оролцохгүй байх, тэгшэрхтэй, харилцан ашигтай, хөгжлийн нийтлэг эрх ашиг сонирхлыг тэргүүн зэрэгт тавьдаг, улс бүрийн ялгаатай соёл үржил амьдралын хэмжээг ойлгон хүндэтгдэг, зөрчлийн үндсэн дээр шийдвэр гаргадаг тийм үйл ажиллагаа. Стратегийн түвшлийн харилцаа гэдэг бол ийм байгаа. Тэгэхээр сайхны нэг жишээ Шинжаанд гарсан бослого тэмцлийг бол манай монголчууд эсэргүүцээд ингээд байгаа явдал бол энэ улс орны үйл хэрэгтд оролцож байгаа гэсэн санаа юм байна. Тэгэхээр энэ бол болохгүй байх нь. Энэ бол болохгүй байх нь тийм ээ. Тэгэхээр болох байсан ч энийг бол сайн нэлээд явхар бодож байж одоо их бол бас энэ стратегийн түвшлийн харилцаанд бол сөрөг юм болох нэ. За олон улсын харилцаанд одоо буюу одоо хоёр хөрш
улсуудтайгаа харилцахад нэг иймэрхүү зарчмуудыг одоо баримтдаг юм байна. Сайн уршийн харилцаатай байх, танилцвартай найрсаг байх, стратегийн түвшлэлтэй байх, хамтын ажиллагаатай байх, олон тулгуур бодлоготой байх гэх мэтчлэн иймэрхүү одоо зарчмуудтай байдаг юм байна. За мөн хоёр эрттэйгээ харилцах тийм үндсэн чиглэлүүд байна. За мэдээж хэрэг улс төрийн чиглэлээр, эдийн засгийн чиглэлээр, соёлын, боловсролын, хүмүүнлэгийн чиглэлээр харилцах хэрэгтэй байна. За эдийн засгийн гэдэг нь болохоор одоо зээл тусламж, бараа таваар, экспорт, импортын холбоотой. Улс төрийн түвшинд гэхээр одоо стратегийн бодлогыг хэрэгжүүлэх зорилготой ч юм уу. Улс орнуудын хамтын ажиллагааг хамтран хөгжүүлэх чиглэлээр. За соёлын хувьд гэдэг нь одоо урлаг уурын сайхны чиглэлээр. Боловсролын хувьд гэдэг нь болохоор хоёр улс харилцсан одоо мэргэжилтэн шинжлэх ухааны одоо туршлага солилцох. Хүмүүнлэгийн хувьд бол бие биентэйгээ харилцсан туслалцах, янз бүрийн байгалийн гамшиг, зовлон өвчин зүдгүүр ороход бие биентэйгээ харилцан туслалцах гэсэн иймэрхүү байдлаар бол ер нь харилцдаг. Оросын холбооны улстай харилцах харилцааны үндэс нь 1993 онд Монгол улсын ерөнхийлөгч Очрот Оросын холбооны улсад хийсэн төрийн ажлын үеэрээ Монгол Оросын хооронд байгуулсан найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээ гэж хийсэн юм байна. За Путин 2000 оны 11-р сард Монгол улсад мөн ажиллах үеэр Улаанбаатарын тунхаглал, за мөн 2016 оны Монгол Оросын холбооны улсын хамтын ажиллагаа хөгжүүлэх тухай Москвагийн тунхаглал гэсэн гэрээ, 2009 онд Монгол улс Оросын холбооны улс хооронд стратегийн түвшил хөгжүүлэх тухай тунхаглал бол одоо энэ манай Оросын холбооны улстай харилцах одоо гол баримт бичгүүд юм. Хоёр улсын харилцааны эрх зүйн үндэс болсон эдгээр одоо баримт бичиг бол хоорондоо нарийн нэгт уялдаа холбоотой харилцан ашигтай одоо байсарвжсэн байнамаа. За очрот бүгд найрамдах хятад улсад хийсэн төрийн ажлынхаа үеэр бол Монгол Хятадын хооронд байгуулсан найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээ. За 2011 онд стратегийн түвшил, 2014 онд иж бүрэн стратегийн түвшлийн харилцаа гэх мэт тогтоож байсан. За хоёр улс буюу Монгол улс, Хятад улс хоёр маань 2013 онд стратегийн түвшлийн дунд хугацааны хөтөлбөрөөр баталсан. За нэг түвшлийн одоо нөгөө явуулж байгаа бодлого маань одоо хугацааны хувьд дундаа орсон байгаа тухай тэр хөтөлбөрөө одоо баталж сэргээ санах гэсэн санаа утгаар. За Монгол улс хөршүүдтэйг энхийг эрхэмлсэн найрсаг олон талт харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлсээр ирсэн бол манай ард түмний язгуур эрх ашигт бол нийтж байгаа. Зүгээр зогсохгүй тохиолдох цаад бэрхшээлийг туулж ирсэн баялаг өв уламжлалт туршлагач бас байгаа. Тэгээ 1990-ад оноос хойш бол энэ үйл ажиллагаа илүү эрчимсэн. Тэрнээс өмнө бол байсан байгаа. Гэхдээ тийм идэвхтэй биш байсан. За энэ дөр бол Монгол улс хоёр хөрш оронтойгоо улстайгаа эдийн засгийн чиглэлээр импорт, экспортын хэмжээг доон дараалал нь харуулсан байна. За 2014 онд иймэрхүү хэмжээтэй, 2015 онд иймэрхүү хэмжээтэй, 2016 онд иймэрхүү хэмжээтэйгээр. Тэгэхээр энэ элстийн шалгалтын тестэн дээр бол энэ экспортын тоо хэмжээг бол харуулсан байдаг. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө энэний тоо хэмжээг нийлүүлсэн байдалтайгаар бол тест хариунууд нь харагдсан байдаг шүү. За 16 онд Оросын холбооны улстай нийт одоо экспорт импортын хэмжээ гэхээр энэ хоёрыг нийлүүлсэн 880 52-ыг нийлүүлсэн байдлаар ч юм уу харуулсан байдаг шүү. Тэгэхээр бодохдоо бол энийг нийлүүлж бодох нь байна. За Монгол улс нэгдсэн үндэсний байгууллага олон улсын засгийн газрын хоорондын хамгийн түгээмэл нээлттэй улс хоорондын харилцаа хамтын ажиллагааны хамгийн олон салбар чиглэлийг хамардаг байгууллага бол нэгдсэн үндэсний байгууллага юм аа. За нэгдсэн үндэсний байгууллага бол одоо өнөөдөр дэлхийд дээрх олон улсын хамгийн том байгууллага, олон улсуудыг ховор хооронд нэгтгэж байдаг тийм байгууллага юм байна. Тэр ч болохоор нэгдсэн үндэстэн гэж нэрнээсээ хүртэл ойлгомжтой байна. За Америк нэгдсэн улсын Сан Франциско хотод бол 51 улсын оролцоотойгоор хамгийн анх удаа 45 оны 10 сарын 24-нд байгуулагдсан. За өнөөдөр бол нэгдсэн үндэсний байгууллагын дүрмийг хүлээн зөвшөөрж баримталж ажиллагаа илэрхийлсэн дэлхийн 193 улс орн бол гишүүнээр нэгдэж орсон байдаг. Нэгдсэн үндэсний байгууллага нь бол олон улсын энх тайван гэдэг нь маш чухал. Тэгээ улс орон өөр хоорондоо байлдахгүй гэсэн санаа. Бие биендээ муу юм хийхгүй гэсэн санаа. Аюулгүй байдлыг
хамгаалах, нарс харилцааг хөгжүүлэх, нийгмийн эдийн засаг, соёл хүмүүнлэгийн шин чанартай олон улсын асуудлыг шийдвэрлэх, арсны өнгө, хүүс, хэл, шашин зүтгийг үл харгалзан хүний үндсэн эрх хэрэгчлөөг хүндэтгэх явдлыг дэмжих, хөхүүлэн сайшаах байдлаар тийм зорилгыг бол өмнөө тавьсан байдаг. ПРО-ны нэгдсэн үндэсний байгууллага гэдэг бол маш чухал байгууллага байна. Тухайлбал одоо өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын одоо их тайван аюулгүй байдлыг сахин хамгаалахтай үйл ажиллагаа ч гэсэн одоо явагдаж байгаа. Африкийн зарим улс орн, Сирилеон гэх улс орнуудад манай Монголын зүгээс оролцож тэр улс орны дотоод гарсан хямралдааныг намжаахд оролцож байна гэдэг бол нэгдсэн үндэсний байгууллага. Бид нэгдсэн үндэстэн учраас дэлхийн аль өнцгөөс их тайвны төлөө оролцож байгаа гэсэн энэ одоо зорилгын нэг биелэлтийн нэг хэсэг юм байна гэж ойлгож байна. Нэгдсэн үндэсний байгууллага нь бол түүний үндсэн болон туслах байгууллагуудын үйл ажиллагааны хөтөлбөр, сангууд, төрөлцсөн болон онцлог статустай олон байгууллагуудаас бүрддэг. Тухайлбал нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле, аюулгүй зөвлөл, эдийн засаг, нийгмийн зөвлөл гэх мэт. За эдгээр нь төсөв, үйл ажиллагаа, дүрм, журам, заавар, төсөл, хөтөлбөр гэх мэт зүйлүүдийг тусдаа бие даан тухайн улс орнууд хэрэгжүүлдэг байна. За манай Монгол улсын хувьд бол нэгдсэн үндэсний байгууллагад 1961 онд 101 гишүүнээр нийлсэн байдаг. Монгол улс олон улсын хамтын нийгэмийн бүрэн эрх гишүүн болсноороо нэгдсэн үндэсний байгууллагын системийн байгууллагууд, олон улсын гэрээ, хэлэлцээрүүд олон талт хамтын ажиллагаанд оролцох өргөн боломжийг нээж байгаа. Тэр Дэлхийн банк, Дэлхийн валютын сан зэрэгс одоо манай Монгол улсд үзүүлж байгаа энэ бүтгэл тусламж нэтэр зүйлүүд бол нэгдсэн үндэсний байгууллагад орсон учраас биднэрт тийм одоо тусламж дэмжлэг ирж байгаа юм. За мөн нэгдсэн үндэсний байгууллагад орсноор бол манай Монгол улс дэлхийн бүх улс орнуудад бид бол тусгаар даасан улс орн шүү гэдгээ бол үлэн зөвшөөрж байгаа хэрэг байна. За манай улс бол 50 гаруй жилийн хугацаанд төр засгийн түвшинд одоо элснээсээ хойш 50 гаруй жилийн хугацаанд төр засгийн түвшинд бол дэлхийн 173 улстай албан ёсны харилцаа тогтоосон. За 173 орн гэж чинь баг дэлхийн ихэнх улс орнуудтай албан ёсны харилцаа тогтоож олон улсын болон бүс нутгийн засгийн газрын хоорондын 70 гаруй байгууллагууд одоо хамтран үйл ажиллагаа явуулаад байгаа юм байна. За тэд чинь ингэж үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг бол манай Монгол улсын хөгжилд тэр хэмжээгээр ашигтай тустай л гэсэн санаа. За хамгийн өргөн хүрээнд хамтран ажилладаг олон улсын байгууллага байгаль хамгаалах, зэвсэг хураах 7 хоног, улс түмэн инх тух амьдрах эрхийн тухай тунхаглал, олон улсын яриа хэлэлцээ явуулах үндсэн чиглэл, зарчмууд, цөмийн зэвсэггүй статус, төрийн хэвшил, үндэсний мэргэжилтэн болсон хүчин, хоршоолол, хөдөөгийн эмэгтэйчүүдийн аж байдал, бичиг үсгийн боловсрол, далайд гарцгүй хөгж буй орнуудын өрмөц хэрэглээ, шаардлага, арчлын боловсрол зэрэг олон асуудлаар одоо асуудлыг одоо хоорондоо нийт 80 гаруй удаа тогтоол батлуулсан байт юм байна. Тэгэхээр энэ дээрх дурдсан энэ асуудлууд бол ер нь маш хэрэгтэй асуудлууд байна тийм ээ. Ер нь одоо бидний амьдрал маш хэрэгтэй асуудлууд. За түүнчлэн ерөнхий ассамблед 69-р чуулганд Монгол улсын цөмийн зэвсгээс ангид статустай байх, олон улсын аюулгүй байдал, бичиг үсгийн боловсролыг дэмжих, арслын боловсролын асуудлаар 3 тогтоолын төслийг хэлэлцүүлж эхлэв байгаа юм байна. За Монгол улс бол олон улсын хамтын нийгэмлэгт оролцооны зарчим, тэдгээрийн агуулга. За энэ олон тулгуурт байх гэдэг ийм зарчимтай. За прагматик байх гэдэг ийм зарчимтай байна. Олон тулгууртай гэдэг нь бол нэг талаас нь харах биш, уян хатан гэсэн санаа. Монгол улсын үндэсний эрх ашиг аюулгүй байдлыг сахин хамгаалах үүднээс аль болох олон улс оронтой хамтран ажиллах, гадаад харилцааг аль болох олон хэлбэрээр явуулах тийм одоо зарчимтай. За прагматик байх гэдэг нь ашигтай байх гэсэн зарчим. Илүү их одоо амьдрал дээр буух, ойрхон байх гэсэн зарчим. За тэнцвэртэй байх гэдэг нь энэ зарчим бол стратегийн зорилтыг хэрэгжүүлэхдээ шат тараалыг ихэмсэн байх, шат тараалсан байдалтайгаар тухайн шат болгоныг одоо хянан магадладаг байх,
Монгол улсын хувьд стратегийн ачаал бүгд бүхий бүрнүүдийн одоо эдийн засгийн болон бус сонирхлыг тэнцвэржүүлэхэд одоо их чиглэдэг байх нь. Үндэсний эрх ашигт нийцсэн байх хэрэгтэй. Энэ зарчмаар үндэсний язгуур эрх ашиг сонирхлыг бол хамгаалсан байх хэрэгтэй. Үндэсний хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд тусалсан, үйлчилсэн байх хэрэгтэй гэсэн санааг хэлж байна. За нэг иймэрхүү зарчмуудтайгаар манайх бол олон улсын хамтын нийгэмлэгтэйгээр одоо хамтран ажилладаг юм байна. За Монголд АСЕАН-ын дээд хэмжээний уулзалт бол 11 дахь уулзалтыг бол 2016 онд бол хийсэн. Улаанбаатар хотод амжилттайгаар хийсэн зохион байгуулсан байгаа. За энэ уулзалт бол нийт нэгдэн орсон 53 улс байгаагаас 43 улсын ерөнхий сайдар оролцсон байдаг. Тэгэхээр анх Аз, Европын хамтын ажиллагааны асуудлыг хэлэлцэх дээд хэмжээний уулзалтыг санаачлахыг Сингапур өдөртөгчд 1994 онд гаргаж, анхны дээд уулзалт 96 онд Тайландын нийслэл Бангкокт явуулснаар бол АСЕАН-ийн эхлэл явагдажээ. За ингэж дараалан явагдсаар 11 дахь удаад нь бол манай Монгол улсад болсон юм байна. За энэ удаа уулзалтаар АСЕАН-ийн дээд хэмжээний олон улсын төрийн эрхээр барьж байгаа хүмүүсийн одоо уулзалтаар эрхтгч түншлэл, харилцан итгэлцэл суурилсан Аз, Европын стратегийн яриа хэлцээр үр ашигтай хамтын ажиллагааг хэрэгжүүлэх зорилготойгоор энэ уулзалт зохион байгуулагдсан. Тэгэхээр Аз төв Европ төв хоорондын хөгжил хамтын ажиллагааны үр ашигтай байх тухай ярилцсан байх нь. 2006 онд бол Финляндийн нийслэл Хельсинки хотноо болсон АСЕАН-ын 6 дугаар уулзалтын үеэр Монгол улс бол анх одоо нэгдэн орж тэр уулзалтанд оролцож байсан юм байна. За уулзалтанд нэгдэн орсноор бол Монгол улсын улс төрийн гадаад харилцааны бодлогын зорилго болох улсын аюулгүй байдал, хөгжил дэвшлийг хангах, таатай орчныг бүрдүүлэх, дипломат болон консулын харилцаагаа хөгжүүлэх, нөлөө бүхий улсуудтай харилцааны түвшинг дээшлүүлэх, олон улсын байгууллагт үйл ажиллагаагаа идэвхжүүлэх, дэлхийн нийтийн тулгымцсан асуудлыг шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулах боломжийг бол нэмэгдүүлж байгаа явдал гэж дүгнсэн байна. Энэ одоо 2006 онд анх оролцсноор иймэрхүү одоо боломжтой болж ирж байгаа. За Монгол улсын төрийн гадаад харилцааны бодлогын зорилго нь бол за дээрх одоо дурдсан ярьсан слайдууд бол ерөөхдөө нэг юм тухайн улс орнуудын АСЕАН, улс бус оролцогч, олон улсын харилцааны зорилго, чиглэл гэх мэт зүйлүүдийг ярьсан. За тэгэхээр мэдээж хэрэг манай Монгол улс бол гадаад улс орнуудтай харьцаад бол өөрийн гэсэн одоо бодлоготойгоор одоо оролцсон. Тэгэхээр тэр бодлогын зорилго гэдэг бол тус улсын аюулгүй байдал, хөгжил дэвшлийг хангах, таатай гадаад орчныг бүрдүүлэх, дипломат болон консулын харилцааг хөгжүүлэх, нөлөө бүхий улс орнуудтай харилцааны түвшинг дээшлүүлэх, олон улсын байгууллагт үйл ажиллагаагаа идэвхжүүлэх, дэлхийн нийтийн тулгымцсан асуудлыг шийдвэрлэхэд бол хувь нэмрээ оруулахад орчно гэж иймэрхүү бодлоготойгоор энэ бодлогын зорилго нь бол иймэрхүү зорилгоудтай байх нь. За гадаад бодлогын нэгдмэл байдлыг хангаж залгамж чанарыг хадгалах ёстой. За гадаад бодлогын нэгдмэл байдлыг хангах төрийн захиргааны төв болон засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн гадаад харилцааг уялдуулан зохицуулах, хяналт тавих үүргийг бол гадаад харилцааны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага гүйцэтгэдэг. Энэ бол гадаад харилцааны яам гэдэг байгууллага байгаа. За улс төрийн гадаад бодлого гэдэг бол үндэсний сонирхлыг тусгасан зорилгоудыг тодорхойлох, бусад улс, олон улсын байгууллагад нөлөөлөх замаар тэдгээр зорилгыг хэрэгжүүлэх чиглэсэн үйл ажиллагаанууд юм. Тэгэхээр улс төрийн гадаад бодлогын хэрэгжилт нь бол гадаад харилцаа. Тухайн улсын гадаад бодлого харилцаа нь дотоод улс төрийн бодлогын үргэлжлэл байдаг. Гадаад бодлогын шийдвэр гарах үйл явц өөрийн гэсэн шатараалтай. За энэхүү шатараал бол мэдээлэл цуглуулдаг, дүн шийдлэгээ хийдэг, санал дүгнэлт гаргадаг, дээд байгууллагад шийдвэр гаргах, төсөл боловсруулж оруулах, шийдвэр гаргах гэсэн ийм алхмуудтай. За гаргасан шийдвэрийг практикт хэрэгжүүлснээр энэ үйл явц дуусгар болдог. Практикт хэрэгжүүлнэ гэдэг чинь гадаад бодлогоо хэрэгжүүлнэ гэсэн. За гадаад бодлогын шийдвэр гаргах тийм онлын 4 загвар байдаг юм байна. За загвар А, онлын загвар А. Энэ л рационал сонголтын загвар гэж байгаа. За энэ загвараар гадаад бодлогыг төрийн эрх барьж буй нэг хүн гаргадаг. Тэр шийдвэр гаргахдаа бол үндэсний эрх ашигыг удирдлага болгоно. Энэ загвар нь бол ихэвчлэн нэг хүн одоо шийдвэр гаргаж байгаа учраас
ихэвчлэн ерөнхийлөгчийн засаглалтай улс орнууд элбэг тохиолддог. За загвар Б. За энэ загвараар гадаад дуудлагын шийдвэрийг нэг хүн бус засгийн газрын нэгэн тогтсон бүтэц зохион байгуулалт бүхий эрх үүргийн дагуу гаргадаг. За үүнд гүйцэтгэх байгууллагын одоо бүх цалаан мөчрүүд өөр өөрсдийн хүлээсэн үүргийн дагуу орцдог. За загвар Б гэдэгт нь болохоор энэ загвар бол гадаад дуудлагын шийдвэр нь 8-ны шинжтэй байна гэж үздэг тийм онол байна. За учир нь гадаад дуудлагын шийдвэр нь засгийн газрын эрх бүхий байгууллагын өөр хоорондын зөрчилтэй үзэл бодол сонирхлын бай болж завсраас нь зөвшөлдсөн хэлбэртэй шийдвэр гаргадаг. За загвар Г. За энэ загвараар бол гадаад дуудлагын шийдвэр гаргах ёстой асуудлыг хэд хэдэн хэсэг болгон хувааж түүнээс аль чухлыг нь салган авч хэсэгчилсэн шийдвэр гаргадаг. За энэ байдалд бол шийдвэр гаргагчид зох мэдээлэл үгүй цавхтар сайн мэдэхгүй байх тийм сөрөг шалтгаанууд бол ажиглагддаг юм байна. За тэгэхээр бол ерөнхийдөө анзаараад үзвэл гадаад дуудлагын шийдвэр гаргадаг юм 4 онолын загвар байх нэ гэдгийг бол онолын загвар болгоно тус тусдаа өөрийн гэсэн онцлогтой байдаг гэдгийг л ойлгоод авах хэрэгтэй. За Монгол улсын төрийн гадаад дуудлага нь олон улсын улс төрийн гадаад харилцаагаар бас дамжин хэрэгждэг. За олон улсын өмнөх слайданд одоо дурдсны дагуу нөгөө чиглэлийнх нь нэг болох улс төрийн чиглэлээр одоо бодлого явуулдаг гэдэг. Тэгтэл манай Монгол улсын гадаад дуудлагын болохоор улс төрийн гадаад харилцаагаар бас мөн дамжиж их хэрэгждэг байна. Олон улсын улс төрийн харилцаа нь улс орнуудын хооронд гэрээ хэлцээр байгуулах, элч төлөөлөгч солилцох консулыг хийж байна тийм ээ. Элчин сайдуудыг төрийн тэргүүний айшлыг хийх. За хамтарсан уулзалт турал зөвлөгөө хийх. Олон талын үйл ажиллагааг өөртөө багтаах. Гэх мэт одоо үйл ажиллагаануудыг багтаана. Энэ олон улсын харилцаа, гадаад харилцаа гэдэг. За олон улсын улс төрийн харилцаа, хамтын ажиллагааны ач холбогдол бол одоо өсөөр л байгаа. За Монгол улсын гадаад дуудлага улс төрийн гадаад харилцааны талаар олон нийт хэвлэл мэдээллийн байгууллагуудыг бодит мэдээлэлээр хангах, тэдний хүч бололцоог бус тулстай харилцаа хамтын ажиллагааг хэн хөгжүүлэхэд чиглүүлж байдаг. За саяхны нэг жишээ бол одоо ковидын вакциныг бол манай Монгол улс одоо урд хойд төршөөсөө Японоос гээд ингээд хандив зээлийн тусламжтайгаар авч байна. Мөн одоо очир дугаард орохгүйгээр хамгийн энэ тэргуунд одоо вакциныхаа хэрэгцээг хангуулж байна гэдэг бол энэ хоёр улсын хоорондын харилцаа гадаад харилцааны бодлогын хэрэгжилтэн л одоо явагдаад байна л гэсэн. Тэгэхээр одоо Монгол улсын гадаад дуудлага гэдэг бол өөр хол хондын асуудал бол биш. Энэ бол одоо өдөр тутмын бидний амьдралд хамааралтай тиймэрхүү асуудлууд байх нь л дээ. За эдийн засгийн олон тулгуурт бүтц. За эдийн засгийн өөрийгөө тэтгэх чадварыг бүрдүүлж тодорхой салбарт олон улсын давцанд өөрчлөлтөх чадвартай олон тулгуурт эдийн засгийн бүтцийг бий болгоно. За энэ бол яг манайх бол эдийн засгийн хувьд гадаад дуудлагын явуулсныхаа үр дүнд ийм эдийн засгийн бүтцийг бий болгох зорилготойгоор явуулж байгаа гэсэн санаа. За бүс нутгийн болон олон улсын интеграцид нэгдэх чөлөөт худалдааны хэлцээр байгуулах асуудлыг эдийн засгийн аюулгүй байдал хөгжлийн шаардлагыг харгалзан судалгаа тооцоон тулгуурлан шат тараалтайгаар сонголттойгоор хэрэгжүүлдэг. Тэгэхээр урд хойд өрштөгөө болон урд хойд хил дээр одоо олон улсын эдийн засгийн бүс гэж нэг байдаг тийм ээ. За түүнд болохоор одоо худалдаа 8-ны бүс хоёр улс өөр хоорондоо одоо хэрэгтэй эдийн засгийн асуудлуудаа шийдвэрлэдэг. Наазах нь барилгын материал, экспортын, импортын бүтээгдэхүүнүүдийн солилцоо нэтрэ гэдэл асуудлууд байна л да. Бидний өдөр тутмын хэрэглээ хүнсний асуудлууд төр бол мөнгөтэй холбоотой. За эдийн засгийн аюулгүй. За хэдийгээр бид нэр тийм нээлттэй бүстэй байгаа гэж бас эдийн засгийнхаа бас аюулгүй байдлыг бас сахин хамгаалж явах хэрэгтэй. За эдийн засгийн бие даасан байдлаа хангаж хөгжих, байгаль дээлтэй, хүнд аюулгүй, амгалан амьдрах боломжийг бүрдүүлсэн тогтвортой хөгжлийн загварыг бий болгох нь бол эдийн засгийн аюулгүй байдлыг хангах үндсэн нөхцөл юм. Тэр хөрөнгө оруулалтын тэнцвэртэй болгох явуулах, санхүүгийн салбарын аюулгүй байдлыг баталгаажуулах, эрчим эрдэс байлгийн болон гадаад худалдаа интеграцийн асуудлаар оновчтой бодлого баримтлах хэрэгтэй. Ийм бодлого баримтлж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн аюулгүй байдал гэдэг бол ер нь манай Монгол улсын хувьд бас ярих ёстой асуудлуудын нэг байдаг өнөөгийн түвшинд. За одоо саяхны жишээнийг дурдах юм бол ковидоос болоод
хүнс экспортлдог улс орнууд хилээ хаагаар манай Монгол улсад одоо үндэсний эрэлт хэрэгцээ ямар хуу болж байгаа вэ? Үнийн инфляцийн түвшин ямар хуу болж байгаа билээ гэдг нь бол анзаарэгдэж байна. Тэгэхээр эдийн засгийн байдлын хувьд бол аюулгүй байж чадж гэнэ үү гэдэг асуудлыг бас бодвочтой юм шиг байна. За нэг олон улсын харилцаа сэдвийн хүрээнд нэг иймэрхүү асуудлуудаар бол 10 дугаар ангийн мэдлэгийн хэмжээнд бол иймэрхүү асуудлуудыг бол авч үздэг юм байна. За дахиад хэлэхэд бол үүнд де факто де юре оролцооны тухай, за олон улсын харилцаа гэж юу болдог үндсэн тодорхойлолтно. За нэгдсэн үндэсний байгууллагын тухай, нэгдсэн үндэсний байгууллагын одоо нарийн бичгийн дарга төлөөлөгч манай Монгол улсыг хэрхэн одоо эрхийг сахиулах үйл ажиллагаанд оролцох хэрхэн үнэлсэн тухай, АСЕАН-ийн тухай, за гадаад харилцааны бодлогын тухай, за улс урд хойд хоёр хөрштөгөө үзүүлэлтэйгээр харьцаж байгаа тухай гэх мэтчлэн иймэрхүү асуудлуудыг авч үзлээ. За мөн түүнчлэн энд одоо бас нэг чухал асуудал буюу нөгөө тестэнд орж ирж байгаа асуудал бол их гүрэн дунд улс, бага улс болж байгаа тухай. Тэгэхээр манайх бол дунд улс нь биш, бага улс болж ирж байгаа тухай. Тэгэхээр яагаад их гүрэн болж байгаа юм? Яагаад дунд улс, яагаад бага улс болж байгаа тухай. Дээзээ нэгэн цагт манай Монгол улс бол дунд улс цаашлаад их гүрэн болно байх. За гэх мэтчлэн ийм асуудлуудыг за ойлгосон бол одоо энэ одоо хичээлийн зорилго биелж байна. За хичээлийг энэ үрээд өндөрлөе.